Хүний амьдралын хамгийн чухал хэрэгцээ болсон харилцаа холбооны соёл нэн эрдэнэс бол баатай. Бидний өвөг дээдэс аман зар хүргэх борин өртөө байгуулж эхэлсэн түүхтэй. Харин 1876 онд Александр Грэм Белл телефон утасны патентыг авч хүний дууг цахилгаан дохиогоор дамжуулан хол зайд хүргэх боломжийг дэлхий дахинд анх нэвтрүүлсэн юм. Манай улсын орчин цагийн харилцаа холбоо 1921 онд эхэлж 1944 онд холбооны яам байгуулагдсан. Шин шатанд хүрсэн. Ингэснээр суурин утсыг айл хөршөөрөө дундаа ашиглаж алслагдсан бүс нутгуудад цахилгаан холбооны салбараар дамжуулан утсаар ярих болсноор харилцаа холбооны хөгжил холыг ойртуулсан билээ. Гэхдээ энэ бол зөвхөн эхлэл байсан юм. Хүүхэд насны хүсэл мөрөөдөл хамгийн гигэн байдаг. Болдбаатар хүүгийнх гэртээ телефон утастай болоход байнга утсаар ярихсан, найз нөхөддөө хурдан дуулгасан гэж тэсэн ядан хүлээдэг байлаа. Товчлуур харилцуурын чимээнд хүртэл түүнд шин содон гайхалтай санагджээ. Магадгүй мөрөөдлөө тэндээс олсон байх. Нийгмийн шилжилтийн ороо бусгай цагийг хэн ч тойроогүй. Бүрхэг он жилүүд байлаа. Гэвч тэр манан дундаас явах замаа олсон залуус холын бодолтой байж тууштай хөдөлмөрлөжээ. «1995 онд Монголын харилцаа холбооны яамнаас үүрэн холбооны үйлчилгээг улсдаа нэвтрүүлэх анхны тендрийг зарлажээ. Энэ тендерт Монголын Newcom Group, Японы KDDI болон Sumitomo корпорациуд хамтран оролцож ялснаар 1995 оны 9-р сарын 18-нд Монгол Улсын засгийн газартай албан ёсны гэрээ байгуулсан юм. Үүнээс хойш ердөө 6 сарын дотор 1996 оны 3-р сарын 18-нд Mobicom корпорац дэлхийн хөдөлгөөн холбооны системүүд дотроос хамгийн сүүлийн үеийн тоон GSM технологи суурилсан үүрэн холбооны үйлчилгээг Улаанбаатар хотод нээсэн нь Монгол улсын харилцаа холбоо мэдээллийн технологийн салбарын шинэ үеийн цоо шинэ түүхийн эхлэл байлаа. Mobicom корпорацийг байгуулж үйл ажиллагааг нь эхлүүлсэн хүмүүс бол Болдбаатар, Туяа, Ариун цогт нар. Анхны ерөнхий захирлаар Ариун цогт томилогдон ажилласан бол техникийн албаны захирлаар Гансүх, үйлчилгээний албаны захирлаар Инх Туяа, маркетингийн албаны захирлаар Батэрдэн нар ажиллаж байжээ. Ажил эхэлсэн даруйд өрөн холбооны салбарын анхны мэргэжлийн багийг бүрдүүлэх зорилгоор 7 инженерийг Франц, Герман улсын Alcatel-ийн институтэд сургаж бэлтгэсэн түүхтэй. Тэр дундаа бүх ажлыг эхнээс нь удирдан чиглүүлж, сорилт, эрсдэл ихтэй цаг үед зоригтой шийдвэр гаргаж, шин салбарын суурийг тавихад манлайлан ажилласан хүн бол Болдбаатар юм. Энэ залуус зөв цагтаа нэгдэж хамгийн чухал үед хамтран ажилласны үр дүнд Монгол хүний гарт ертөнцийг атгуулж чадсан юм. Байна. За энэ гэрээ хэлцлийн дагуу бид нар Mobicom корпорац ингээд Улаанбаатар хотод анхны тестийн журмаар ингээд үүсгэн байгуулад бэлэн болсон. Анхны бизнес төлөвлөгөөгөөр 5 жилийн дараа 930 хэрэглэгчтэй болно гэсэн тооцоол гарч байсан ч бодит байдал дээр эхний жилдээ 1000 хэрэглэгчтэй болсон гэдэг. Цаг тутамд өсөн нэмэгдэж байсан хэрэглэгчдийнхээ эрэлт хэрэгцээг тооцож 1998 онд MobiCard буюу урьдчилсан төлбөрт үйлчилгээг нэвтрүүлснээр Mobicom-ын хэрэглэгчдийн тоо гэрлийн хурдаар өсжээ. Нэг өдөрт 10,000 хэрэглэгч нэмэгдэж байсан түүх бий. Монгол улсын харилцаа холбооны түүхэнд Mobicom корпорац анхны дилерийн сүлжээ хөдөлгөөнт операторын үйлчилгээг нэвтрүүлсэн. Цагаан утас гэх нэр одоо ч мартагдаагүй. Гар утас ховор байх үед цагаан утас хамгийн эрэлттэй харилцаа холбооны хэрэгсэл байлаа. Нийгэмд жижиг дунд бизнесийг дэмжих эхлэл болжээ. Анх 1999 онд хөдөөнөөс орж ирсэн. Mobicom-ийн цаа утас барьж ажилуулдаг хүмүүс байна гэдэг. Тэгээ судалж үзээд тэгээ цаа утас барьж ингэж амьдралдаа нэмэр болж ингэж амьдралаа залгуулж авсан. Яг 15 хоногтоо мөнгөө тооцож үзэж хахад тухайн үед би 200 сая төгрөг олж ирсэн. Тэгээд тэрнээсээ яг зардлаа хасаад ингээд надад яг цэвэр 100 сая төгрөг ашиг орж ирж байсан. 2000 оны 100 сая төгрөг гэдэг чинь их мөнгө. Амьдралаа сайжруулж, хүүхдүүдэд боловсралтай болгож одоо үдээ ингэж амьдарч байгаагийн бас үндэс суурь нь Mobicom-ийн эхлэл байсан. 1996 оноос хойш 30 жилийн хугацаанд Mobicom-ийн дугаарыг хэрэглэж байгаа үнэнч хэрэглэгчдийн тоо өдрөөс өдөрт өсжээ. Жинхэнэ гарт багтсан юм жижигхэн утас орж ирээд хүмүүсийг бол ажлын үнэхэрийн одоо хүртэл хөнгөвчлөж явж байгаа шүү дээ. Би анх барьснаас хойш ерөөсөө одоо хүртэл энийг хэрэглэсээр явж байгаа. Mobicom корпорац 30 жилийн хугацаанд Монгол улсын нийт нутаг дэвсгэрийг хамарсан 2200 гаруй сайт буюу үүрэн холбооны дахин дамжуулах станцыг барьж байгуулж 21 аймгийн 330 сум 1500 баг суурин хамарсан 1.8 сая хэрэглэгчтэй боллоо. Үүгээр зогсохгүй 21 аймаг 200 гаруй сумдыг хооронд нь холбосон 10,548 км урттай шилэн кабелийн өндөр хурдны өргөн зурвасын дамжуулах сүлжээг байгуулж өргөтгөл шинжилгээний ажлыг тасралтгүй хийсний үр дүнд Монгол улс зэс утаснаас шилэн кабелийн технологи руу бүрэн шилжсэн түүхтэй. Одоо цасан шуурга болно, утсаараа мэдээлэл авчихдаг. Ах дүү нар хамаатан садантайгаа чөлөөтэй ярьчихдаг. Хөөхтүүд цахимаар хичээлээ хийчихдэг. Гэрийнхээ өвлжөө хашаа ороод болон нийт хөрөнгө утсаасаа хянчихдаг. Бас ах дүү нартайгаа мал хуугаа захихад сүлжээтэй одоо амрал байна л да бидний хувьд бол тэ. Малчд төдийгүй тийм бүх ард иргэдтэй ингээд гэрээсээ утсаар ярих, интернет сошиалоор бүх зүйлээ үзэж харах гэд хэлээд байвал маш их олон тус дэмтэй зүйл болж байна л да тэгээд. Хүүхэд наснаасаа мөрөөдөж бүтээн байгуулсан их үйлс нь амжилтанд хүрчээ. Альваг эхлүүлнэ гэдэг амаргүй. Гэхдээ үе үеийн Mobicom-чууд шударга ёс зүйтэй байж бусдыг ойлгож хүндэлсээр амжилттай даван туулсан. Mobicom компани нь Монголын харилцаа холбооны зах зээлд бол эргэлт авчирсан компани. За энэ одоо манлайлыг бол одоо Mobicom корпорац өөрөө яах аргагүй бодитоор өөрийнхөө үйлчилгээгээр өөрийнхөө хамт олонны техник, технологийн хүн хүчээр ингэж Монголын зах зээл дээр гаргаж ирсэн. Зөвхөн гар утасны үйлчилгээ төдийгүй олон төрлийн үйлчилгээг нэвтрүүлж байгаа ийм томоохон тоглогч болжээ. 23 жил бол тасралтгүй шалгарсан байгаа. Тэр одоо өнгөрсөн жилхэд бол 11-т бичигдсэн тооцоог 24 оных үзүүлэлтээр анхнаасаа Монгол улсын бүх татварыг байх ёстой бүх татварыг бол төлж ирсэн. Бэлэг Mobicom-ыг хоёр тайлан гаргаж байгааг мэдэхгүй юм байна. Хуулиар тогтсон зөвүүргээ бол 100 биелүүлэлттэй байгаа. Соёл түгээгч, технологи түгээгч компани гэж ойлгож байна. Mobicom корпорац 30 жилийн хугацаанд харилцаа холбоо технологийн чиглэлд 6 охин компанитайгаар бизнесээ өргөжүүлэн тэлж үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байна. Энэ хугацаанд технологи суурилсан иж бүрэн шийдэл нийлүүлэгч болох стратегийн шилжилтийг үе шаттайгаар амжилттай хэрэгжүүлсэн юм. Өнгөрсөн жилээс 5G технологи нэвтэрсэн байна. 5G технологи гэдэг бол харилцаа холбооны компаниуд бол хамгийн сүүлийн үеийн технологи. За тэгээ тун удахгүй 6G технологи гарна. Тэгэхээр шинэ тутам технологиг Mobicom корпорац Монгол улсын нутаг дэвсгэрт үргэлж хамгийн түрүүнд нэвтрүүлж байгаа. Энэ бол манай компани яг үндсэн DNA буюу одоо үндсэн одоо ажил. Манай улсад залуучуудын их орон. 2008 оноос эхлэн залуус зориулсан шинэ бүхний эхлэл бие брендийг зах зээл танилцуулж, цоо шинэ үйлчилгээний хэв маягийг бий болгосон нь амжилтанд хүрч, тухайн үед нийгэм тэр чигээрээ бие брендээр амьсгалж байлаа. Би Америкаас ирээд Mobicom-тай хамтарч ажиллаж эхэлсэн. Би брэнд гээд залуучуудын брэнд гэх. Тэр үчин залуу байлаа. Залуучуудын нүүр брендийн нүүр царай гэдэг анх хамтарч ажиллаж эхэлж байсан. Шинэ ирэн үе эхэллээ. Анхнаас одоо том тоглолт, хамгийн том тоглолтуудыг л ерөөсөө дэмжиж хамтарч ажиллаж ирсэн. Миний хамгийн сайн санаж байгаа тоглолтууд нэг бол Бигийн live show. Тэгээд алин тоглолтоор анх удаа явж ирсэн, автобусан суугаад хамтлагтайгаа, амьд хөгжмийн хамтлагтайгаа явж ирсэн. Тэр дурсамжууд бас гоё байдаг. Тэгээд хамгийн сүүлд бол мэдээж Пуужин баяраас цэнгэлтгийн Пуужин баяраа тоглолтын дээр манай хамтарч ажилласан. Mobicom-ыг нэг үгээр тодорхойлбол pioneer буюу одоо анхдагч гэдэг үг бол шууд орж ирж байна тий. Тэгээ би ч гэсэн өөрөө энэ үгэнд дуртай. Энэ зарчмаар ч гэсэн ерөөхдөө ажилладаг. Олон шинэ нээлт боломжуудыг хэрэглэгчдэд олгож 2009 онд 3.5G буюу гар утсаараа өндөр хурдны интернетэд холбогдох, дүрсээ харж ярих, гар утсаа модем болгон ашиглах, телевизийн сувг үзэх боломжийг бүрдүүлж өгсөн. Харин 2016 онд нэвтрүүлсэн 4G нь 3G-гээс 10 дахин илүү хурдтай хөдөлгөөн холбооны 4-р үеийн технологи байлаа. Энэ жил болон өнгөрсөн жил Mobicom-ын хэрэглэгчдийн судалгаагаар Mobicom хамгийн найдвартай, хамгийн хурдан сүлжээтэй гэж үнэлэгдсэн байлээ. Манай Mobicom-ын технологийн баг одоо урамшиж тий талархаж хүлээн авч байгаа data warehouse-а илүү шинчилж, modernize хийгээд data lake house байгуулах гэж байна. Ирээдүйн big data, AI суур бүхий датаг менеж хийх тий суур юм бүтцийг, дэд бүтцийг бий болгож байгаа гэсэн үг юм. Систем сүлжээгээ AI ашиглан хянж эхэллээ. Програм хангамжаа AI-ийн кодын тусламжтай бичиж эхэлж байна. AI Lumos нэртэй платформоо хөгжүүлсэн. Уламжлалт одоо юу гэдгийг connectivity vendor-ээс хэдүүлээ илүү ийм платформыг хөгжүүлдэг тий софтвер програм хангамжийг хөгжүүлдэг ийм тех компани болох ёстой байна гэж зорж байгаа. Mobicom-ын сүлжээ хэзээ ч тасалддаггүй. Хамгийн найдвартай нь гэдэгтээ хүн бүр санал нийлдэг. Учир нь Mobicom HD дуудлагатай. Энэ бол таны гар утсаараа ярих үед дууг илүү тод, орчны чимээгүй, яг хажуутд нь байгаа мэт бодитоор хүргэдэг технологийн дэвшил. Та гар утсаараа дуудлага хийх, авах тэр агшинд хэрвээ анзаараад нэг үзвэл Mobicom-ын сүлжээ нь 3G рүү буурч шилжихгүйгээр 4G, 5G өндөр хурдны сүлжээгээ найдвартай хадгалж ажилладаг. Технологийн гайхамшиг үргэлжилсээр 2019 онд дата төвийг байгуулж 2020 онд Вүү видео стриминг үйлчилгээг эхлүүлсэн юм. Ингэснээр харилцаа холбооны ичид амьдралд улам ойртсон. Mobicom корпорац гадаад дотоодын хэдэн зуун байгууллагатай хамтран ажиллаж байна. Байгууллагын хөгжлийг хурдсгах суурин, мобайл утасны дугаар, өндөр хурдны интернет, сервер байршуулах, телемаркетинг, ICT үйлчилгээ зэрэг технологийн шийдлийг нэвтрүүлснээр тухайн байгууллагын үр ашиг нэмэгдэж, өрсөлдөх чадвар улам сайжирлаа. За бидний хамтын ажиллагаа бол тэртээ 1997 оноос анхны үүрэн телефон ашиглаж эхлэх үеэс эхэлсэн байдаг. Галын аюулгүй байдлын хяналтын систем, автомашины хяналтын систем, уул уурхаан хөдөлгөөн тоног төхөөрөмжүүдийн хяналтын системийн дээр дата сүмүүдийг авч хамтран ажиллаж байна. Интернет үйлчилгээг бол Mobicom корпорациас авч эхэлсэн. За интернет үйлчилгээ маань найдвартай, тасралтгүй, хурдан. За бид зөвхөн одоо энэс үүрэн телефон болон энэ интернет үйлчилгээнээс гадна мэдээллийн сүлжээнийхаа дэд бүтцийг шинжлэх ажил дээр бол хамтран ажилласан. Амжилттай хэрэгжүүлээд орчин үеийн SDN технологийн сүлжээг нэвтрүүлж чадсан байгаа. Одоо тасралтгүй 24 жил харилцаж байна. Одоо Mobinetийн сүлжээ сервис дата үйлчилгээ байгаа. Энэ дээр бол ялангуяа сүүлийн үед одоо банкны бүтээгдэхүүн үйлчилгээ бүх зүйл одоо 24 цагаар явагдаж байгаа тийм. Одоо гар утсаар дамжуулж ингэж явж байгаа нөхцөлд бол бидний одоо энэ харилцагчдаа хүргэж байгаа бүтээгдэхүүн үйлчилгээний найдвартай байдал, шуурхай байдал, хурд тийм үү? Тасралтгүй байдлыг хангахад бол Mobinet үйлчилгээ болон Mobicom корпорацийн бидэнд үзүүлж байгаа энэ хамтын ажиллагаа бол хамгийн чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Mobicom корпорац 30 жилийн хугацаанд бизнесийн ёс зүйг баримталж, үүрэн холбоо, технологийн салбарт хэрэглэгчийнхээ хамгийн итгэлтэй түнш болжээ. Monpay бол Монголын хамгийн анхны цахим төлбөрийн систем, гар утасны аппликейшн хэлбэрээр ашигладаг санхүүгийн цогц үйлчилгээ юм. Ирээдүйд Monpay улам өргөжиж супер аппликейшн болох зорилготой ажиллаж байна. Mobicom корпорац үүрэн холбооны болон интернетийн бүх төрлийн үйлчилгээг Монгол хүнд анхлан хүргэсэн шигэ үе үеийн цоо шинэ гар утаснуудыг албан ёсны эрхтэйгээр ашиглах боломжийг ч бидэнд олгожээ. Apple брендийн iPhone утсыг албан ёсны эрхтэйгээр мөн л анх удаа худалдаанд нэвтрүүлсэн нь 30 жилийн түүхэн амжилт юм. 2021 онд 25 жилийн ойн босгон дээрээ ребрендинг хийж байлаа. Ингэснээр энгийнийг ухаалгаар шийдэх боломжийг бүгдэд өгсөн. Бид нар энгийний ухаалгаар буюу Simple True Smart гэдэг концепцийг одоо Mobicom-ийн шинэчилсэн брэнд дээр одоо амьлуулж одоо брендийг нь одоо шүншиглэн гэж бид нар дотроо ярьдаг. Айгүй олон хүмүүс нөгөө Mobicom-ыг ребрендинг хийсэн гэх нэг өөрчлөгдсөн лого болон компанийн нэрний шрифтээр нь ингээд төсөөлөд идэг. Ерөөсөө үгүй. Процесс, бүтээгдэхүүн хөгжүүлэл те компани стратеги, алсын хараа, эрхэм зорилго, урай үг, бүтцийн өөрчлөлт те эрх мэдлийн хуваарлт гэдэг асар олон зүйл хийгдсэн. Focal point will be to be a digital technology platform provider. Сүүлийн 30 жилийн хугацаанд бид хэрэглэгчдийнхээ итгэл дэмжлэгт тулгуурлан шилэн кабель болон мобайл сүлжээний дэд бүтцээ тасралтгүй өргөжүүлж томоохон хөрөнгө оруулалтуудыг үе шаттайгаар амжилттай хэрэгжүүлж ирлээ. Өнөөдөр бид 1.8 сая хэрэглэгчтэй болж харилцаа холбоо технологийн олон төрлийн үйлчилгээг нэвтрүүлсэн нь хүмүүсийн өдөр тутмын амьдралын салшгүй хэсэг болон хөгжсөн байна. Ирэх 30 жилд бид дижитал технологид суурилсан платформ нийлүүлэгч болон өргөжин хөгжих болно. Энэ зорилгын хүрээнд дэвшилтэт шийдлүүдийг нэвтрүүлж Монгол улсын эдийн засгийн өсөлтөд тогтвортой хувь нэмэр оруулахыг зорж байна. That's what I'm looking for in the near future. Аливаа байгууллагын хамгийн эрхэм үнэт зүйл бол ажилтан албан хаагчид байдаг. Mobicom корпорац байгуулагдсан цагаас эхлэн бизнесийн ёс зүй, тогтвортой байдлыг эрхэмлэж, ажилтнууд болон тэднийхээ гэр бүлийн сайн сайхан, хүн төвтэй байх гэдэг үнэт зүйл эрхэм зорилгынхоо төлөө тууштай ажиллаж байна. Би гэрэлтэй батлуулсан ингээд гэр бүлийг буюу бас сарын 5 хоног цалиндаа 5 өдрийн чөлөө авдаг. Анхны хүүхэд буюу шинэ хүүхэд мэдлэхэд бэлэг болгоод баяр хүргэе гэдээ бас тэтгэмж олгодог. Энэ жил манай хүмүүс 1-р ангид орно. Бас 1-р ангид орсон гэд баяр хүргээд тэтгэмж болгодог. Компани надаа ингээд маш их өгөөж өгж байгаа учраас эргүүлээд би өөрийнхөө чадах чинээгээрээ компанида нэг ч гэсэн юм хийж бүтээхэд нь үүрэг ойролцоогоо жаахан ч гэсэн нэмэр болохын тулд маш их хичээж ажилладаг. За Mobicom корпорацид ажиллаж байгаа ажилтан бол Mobicom болон Mobinetийн үйлчилгээг ашигласан тохиолдолд 90% хөнгөлт авах боломжтой байдаг. Mobicom корпорац хүний хөдөлмөрийг хамгийн шударгаар үнэлдэг байгууллага. Гэртээ хүүхдээ харж байгаа хүмүүстэй гэрээсээ ажиллах боломжийг ч бүрдүүлж өгчээ. Төрийн насны хүмүүсийг ажилд аавна гэж зар тавьсан байсан чинь би за энэ буруу арч уу өнөө арч уу гэд ингээд сайн нэгтлээ харсан чинь үнэхээр тийм байсан. Mobicom-ийн нөө надад ёс зүйн аягүй их таалагддаг соёл нь ёс зүйтэй байх, шудраг байх, дээр нь одоо яг хүн шиг гэдэг энэ нөгөө нэг философи нь ингээд яг шингэсэн байдаг. Ер нь бол ингээ Mobicom корпорацийн энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ажлын байраар хангахтыг гэрээс нь ажилуулах, ажиллах боломжийг нь олгож байгаа. Энийг бол би жинхэнэ бодит нийгмийн хариуцлага гэж хэлнэ. Миний хувьд биш те. Миний эргэн тойрны хүмүүсийн хувьд, миний гэр бүлийн хувьд амар олон хүнд ингээд өө ингэж ажиллуулж байгаа юм уу Mobicom, өө тэгэж ажиллуулж байгаа юм уу, яасан гоё юм бэ гэд ийм зүйлийг магадгүй ингээд надтай адилхан бэрхшээлтэй байгаа ямар нэгэн боломжийг хайж байгаа олон залуус үзээд адилхан ингээ боломжийг хүртээсэй гэж би хүсдэг. 2006 онд үдийн цай жишг төслийг хэрэгжүүлснээрээ анхны төсөл хөтөлбөрүүд нь эхэлжээ. Улс орон даяараа сургуулийн сурагчдын үдийн цайны тухай ойлголтгүй тийм цаг үед анх удаа энэ хөтөлбөрийг санаачилж байлаа. Энэ 30 жилийн хугацаанд нийгмийн хариуцлагын төслүүдэд 22 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж нэгдсэн үндэстний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилгоудыг 90% хүртэл хангасан байгууллагаар шалгарчээ. Сурагчдын үдийн цайгаар эхэлсэн нийгмийн хариуцлагын ажлууд нь WASH, Smart Education, 108 тусгай дугаар, тусгай олимп, боломжийг бүгдэд төслүүдээр үргэлжилж, эх орны өнцөг булан бүрт хүрч, Mobicom-ын сүлжээ адил түглээ. 24 онд энэ төсөлд манай сургууль бол хамрагдсан. Төсөлд хамрагдахдаа манай сургуулийн багш нар, удирдлагууд, тэгээд манай эцэг эхчүүд маш сайн дэмжсэн. Энэ интернет орчин сайтай энэ ангид бол одоо бүх юм одоо цахимаар хянжуулж, энэ хичээлийнхээ эрс оролцоо, тийм хамрагдалт, амжилт тэрийг одоо энэ цахим платформудаараа ингээд хянаж болж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт одоо бидний багш нарын бичиг цаасны ажил бол асар их байсан. Тэрийг одоо энэ цахим журнал энтрээрээ хөтлөөд эцэг эхтэйгээ хүртэл холбогдчихож болж байгаа юм. Хамгийн гол нь бас энэ орчин их сайтай болохоор хүүхдүүд хичээлд явах дуртай. Ягаад гэвэл дулаахан байна, цэвэр саруулхан, эн чинь бол бас хүүхдийн нөгөө сурах хүсэл тэмүүлэлд бас их нөлөөлж байгаа байхгүй юу? Smart Education төсөлд сүүлийн 2 жилийн хугацаанд нийслэлийн 6 дүүргийн 13 аймгийн нийт 19 сургуулийн 37 мянган гаруй сурагч хамрагджээ. Энэ бол Mobicom корпорацийн хамт олонны 30 жилийн ойн бас нэгэн бахархал. Дархан аймгийн Дархан сумын 3 дугаар одоо захын одоо гэр хорооллын одоо ийм сургууль байгаа. За энэ кабинетыг бол хэрэгжүүлснээр бол 6-аас 12 дугаар ангийн 600 гаруй сурагчид бол энэ кабинетыг бол ашиглана. Хоёр ээлжээр манай сургууль хичээлдэг. Хоёр ээлжинд бол энэ кабинетыг ашиглана. Яг тогтсон юу гэхгүйгээр одоо багш нар бас хүсэх юм бол одоо өөрөө одоо сүүлийн үеийн одоо энэ гоё хичээлээ сонирхолтой заах гэсэн техник технологи ашиглана гэвэл бол бас багш нар ягаад ашиглах боломжтой. Нэгэн цагт зөвхөн дуу хоолой дамжуулдаг байсан гар утас алганд багтах ертөнц сулж хязгааргүй боломжуудыг бий болголоо. 30 жилийн өмнө энэ бүхэн мөрөөдөл байсан бол Mobicom корпорац үүрэн холбоо технологийн төрөл бүрийн үйлчилгээг нэвтрүүлжээ. Энэ нь хүмүүсийн өдөр тутмын амьдралын салшгүй хэсэг болон хөгжиж, харилцаа холбооны шин соёлын үрийг тарилаа. Тэгэхээр Mobicom бол одоо харилцаа холбооны суур дэд бүтцийг хариуцаж ажилладаг, энэ үйлчлэгийг үзүүлдэг гэдгээр энэ шин тутам хөгжиж байгаа технологийн дэвшлүүд, дижитал платформуудын одоо энэ экосистемийнх нь яг төвд нь байгаа тоглогч болж таарч байгаа. Технологи ашиглах, технологи нэвтрүүлэх, технологи хөгжүүлэх нь бол яг үндсэн зорилго бас биш байгаа даа. Эдгээр технологиудыг ашиглаад хувь хүмүүсийн амьдралд, өрх гэрүүдэд, жижиг дунд байгууллагуудад, том байгууллагуудад, за өргөн утгаараа нийгэмдээ, эдийн засагтаа хувь нэмэр оруулах, үн цэн бүтээх, үр нөлөө бий болгох гэдэг маань бол бидний зорилго байгаа даа. Хүн одоо өөрсдийнхөө боломжоосоо, хөгжлийн ялгаатай байдлаасаа, бизнесүүд том жижигээсээ, гарааны компаниуд, том корпорациуд, олон улсын байгууллага гэдгээс үл хамааран энэ дижитал ирээдүйн, дижитал технологийн, дижитал платформын салшгүй нэг хэсэг байх ёстой. Хэн ч одоо хойно хоцрогдох ёсгүй гэсэн ийм тэгш хүртээмжтэй оролцоог хангах гэдэг бас ийм том зорилго тавиад явж байгаа. Ирээдүйд хүн бүрийн өдөр тутмын амьдралд л одоо энэ технологийн дэвшил, дижитал шийдлүүдийг энгийн амар хялбар одоо хүн бүрт хүртээмжтэй болгохын төлөө ингээд зорин ажиллах болно. Манай улс 3.6 сая хүн амтай. Үүнээс 1.8 сая гаруй гар утасны хэрэглэгчдэд Mobicom корпорац үйлчилгээ үзүүлж, үндэсний хэмжээний хамгийн том үүрэн холбооны оператор компани болжээ. Ирэх 30 жилд Mobicom корпорац телеком компаниас технологийн компани болох зорилготой ажиллаж байна. 2025 онд 5G-г анхлан нэвтрүүлснээр гар утас биднийг дижитал эренлүү хөтөлсөн юм. Ингэж дижитал платформоор дамжуулан хүн бүрийн амьдралын чанар дээшилж, нийгмийн хөгжилд бодиттой хувь нэмэр оруулсаар. Энэ 30 жилийн түүх дан ганц Mobicom корпорацийн түүх биш. Монгол улсын үүрэг холбооны салбарын хагас чарны багтам амжилтын түүх. Манай ангийг товчулж өгсөн Mobicom-ийн ах эгч нартай баярлалаа. Бүгдэнд нь баяр хүргэе. Корпорацтай амжилт хүсье. 30 жилийн хойно хийж байгаа Mobicom-ийн хамт олондоо улам их амжилт хүсье. Mobicom-чуудаа нийт салбарынхаа хамт олонны өмнөөс баярын мэнд дэвшүүлье. Нийт Mobicom-ийн хамт олондоо 30 жилийн баярын мэнд хүргэе. Mobicom группийн хамт олонд баярснаа илэрхийлье. Энэ зах зээлээ түгжээлж, тэргүүлж явсан энэ байр суурь улам баттах болтугай гэж хүсэн өрөөе. Улс эх орныхоо хөгжилд бас үнэтэй хувь нэмэр оруулсан Mobicom Group-ийн нийт ажилчдад нь баярын мэнд хүргэж гүн талархал илэрхийлье. Ертөнц сатгуулсан 30 жилийн түүхийг Mobicom корпорацтай хамтдаа бүтээлдсэн үе үеийн ажилтнууд, эрхэм хэрэглэгчид, хамтран ажиллагч байгууллагуудаа чин сэтгэлийн талархал илэрхийлье.